Сайн байна уу? Урчлахлаас суралцсан сэтгэл зүйч талгарсан юм байна. За, сурагчид төгөл ороо тогтоосон би өдрүүд гэртээ сошиаллаас хэрхэн мэдээлэл авч байгаа вэ? Хэрхэн шүүлтүүртэй хандж байгаа вэ? Эдгээр өдрүүдэд хэрэгтэй өгөө мэдээллээс олж нийгэм хэр чигээрээ стресстэй байна. Сурагчид маань хэрхэн энэ стрессээс өөрсдөө хамгаалах вэ гэсэн хязгаарлалт аргуудыг зааж өгье. За, энэс хэлэхээр хүн энэсгэлснээр эндорфин химийн гормон ялгарч ажарглын мэдрэмж төрдөг. За, өдөр бүр аль болох инээх, одоо өөрчлөлт байсгах ямар зүйлсээ нэр тайгаарай. За, хоёрдугаарт бол хөгжим сонсох. Хөгжим сонсохноор хүн аль болох дууны үг ороогүй 60-80 одоо бит минутанд 60-80 бит одоо цохлох юм хөгжим сонсох илүү хурдтай гэдэг байна. Стрессээс хамгаалж чаддаг. За, мөн стрессээс одоо хамгийн үр дүнтэй арга бол амьсгалын дасгал байгаа. За, амьсгалын дасгалыг хэрхэн хийх вэ гэвэл 5 секундын турш хамраараа аажмаар амьсгал аваад 5 секундын турш амар одоо амьсгалаа авах юм дасгал байгаа. Энэхүү дасгалыг 3-5 минут хийснээр маш их үр дүнтэй байгаа. За, мэдээж хэрэг биеийн дасгал хөдөлгөөн хийснээр хүний одоо тархлын систем сайжрахаас гадна мөн стрессээс өөрийгөө урьдчилан сэргийлж чаддаг байх юм байна. Тэгэхээр одоо хэрэгтэй байгаа эдгээр өдрүүдэд тасгал хөдөлгөөн хийж байж болно. Мөн ном унших стрессээс 62% хүний стрессийг бууруулж чаддаг. За, ном уншсанаар мэдлэг тэлхээс гадна стрессийг бас маш сайнэр бууруулж чаддаг байх нэ. За, эдгээр аргуудыг сурагчид маань гэртээ туршаад хийгээд өөрсдөө тайшруулсан стрессийг маш сайн бууруулж чаддаг байх юм. За, мөн одоо сошиал ертөнцид мэдээлэл хүргэж байгаа мэдээлэл шүүлтүүртэй хандаарай гэж зөвлөж байна. Анхаарал хандуулсан баярлалаа.